Мига хоёр дэх нөгөө юм авсан зүг тулгаж үцгүү. Йоо. Мига хоёр дэх нөгөө юм авсан зүг тулгаж үцгүү. Йоо. Би тэрий тавьсан ана ямар гоё. Гадаа цэцэд чуулчин тхий авсан аа гэж. Тэгээд энэ дээр хэрэг гарлаа гэхдээ. Тэгвэл хэсэг үүтэн. Тэрэлцэн мэдээ явсаа. За ингэ юм. Тэгвэл ч гэсэн бүтэн дөрч те. Тэр ингэ жоон гэж. Where is that? Horse? Horse. Mm-hmm. Oh, okay. You horse near Thank you.
Есенгийн засаглах бод Улаанбаатар хэд хэд самсуу батуу бүх хэлийн их мөндөд хаттай ноёло их хотын иргэд Монгол эх орны минь зарим хэсэг нь